Эхнэрийн завраар нэвтрүүлэхт тавтай морил. Одоо зөвхөн эхнэрүүд өдөрдох болно. Нямсруу бацгүй. Баз нь штэ угаасаа. Шоотлон. Хэрчгтэй бол сайн биш үү? Галтгооноос хол явсан хүмүүс бусдын заварчлагаар хоол хийнэ гэдэг хэцүү. Йоо, чи наад хоол таа. Шүхтгүй штэ. Амар өтгөн штэ. Шингэлэхгүй мөн. Үгүй. Энэ ясан бутарсан штэ. Гүчид ямар их ашиг би ядрагатай юм бэ? Өөдөөс ямар их юм ярд юм бэ? За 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 уушлаа. Ялалт байгуулахад эхнэрийн өөрөгч бас чухал юм. Яа чиглэх вэ? Наад хоёр чи юу болж ихэн? Гүкүндө юм хийчихин. Төмс юу хоёр чи ман чи хоёр чи асууч юм. Чи хатгаад үз хатгаад үз чи хараад яах юм бэ? Сонсоод үз. Гаргай гаргай. Гаргаад тавьчих. Хитэ алба хийх. За зүгээр хоёр алба хийчих. Цагийн дараа амтлагааны мөч ирнэ. Хамгийн түрүүнд хүүхнүүд холыг амтлна. 7 оноо. Сүүлд нь ерхий тоогоч гамбат өөрийн оноогоо өгөх юм. Эцсийн дүнгээр хамгийн өндөр оноотой нэг хос ялагч болж нэвтрүүлгийн шагналыг авах юм. За хурдан хурдан агараа. Хүүе агараа. За яах юм тэгээ юу юм бэ? Үгүй шахаад гурвалжин болгооч тээ. Тэрийг хэлэл дээ. Ой. Ата яах юм? Яа, нүд юу чарахгүй байна. Хүлэрхөө болилтоо. Яаж хүлэрхөө болох юм инж? Тэрний ха нөгөө тал нөгөө талт нь. Нөгөө талт нь наа талт нь. Энийг уу? Тий, нэг гачаан бааш шиг юм аа. Хурд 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 хурдан тавь л та. За, аваарай даа гач. Эхнэрийн завраар нэвтрүүлгийн хоолыг Блүфийн сүлжээ ресторанаас амтлаарай.